MBC News мэдээллийн хөтөлбөрийн мегаваргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Аймгийн шүүх иргэдэд үйлчлэх төвтэй боллоо. Нохоо мөр устгалын ажил өглөө 6 цагаас орой 22 цагийн хооронд явагдаж байна. Иргэд нохоо мөр устгуулах захиалга хот хүчит үйлчлэгээний газар өгч болно. Улс эрдэмт ахлах сургууль сурагчтай сонсын арга хэмжээ зохион байгууллаа. Цогцлог 1-р сургуулийн багш нар цалингаа нэмэгдүүлэх зорилготой ажил хаялтанд нэгдэж байна. Улаангон сумын гэрэлтүүлэг 67%-тай асаж байна. Нэмэлт 20 сая төгрөгийн санхүүжилт хийгдснээр гэрэлтүүлэг 90%-тай асах боломжтой. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдээг танилцуулъя. 2017 онд шүүхийн ерөнхий зөвлөлөөс шүүхийн үйлчлэгээний соёлыг дээшлүүлэх зорилт тавьсны хүрээнд шүүхийн байр ажлын зохион байгуулалт харилцаа хандлагын цогц өөрчлөлтийг хэрэгжүүлж үйлчлэгийг сайжруулах ажил улс орон даяар хийгдэж байна. Тэгвэл аймгийн шүүх нэг давхартай иргэдэд үйлчлэх төвийг байгуулж өнөөдөр нээлттэй хийлээ. Мөн шүүхийн тамгын газрын жилийн ажлын төлөвлөгөөнд тусгацсны дагуу нээлттэй шүүх удирдлагыг өнөөдөр зохион байгууллаа. Шүүхийн байгууллага ихээр иргэдийн дунд хаалттай хүн сурталтай гэсэн хандлага ажилладаг. Тэгвэл шүүхийн ерөнхий зөвлөлөөс улсын хэмжээнд шүүхийг ил тод нээлттэй болгох зорилгоор иргэдэд үйлчлэгээ төвийг 21 аймаг 9 дүүрэгт байгуулах ажил дуусах шатанда орж байгаа юм байна. Энэ ажлын хүрээнд аймгийн шүүх доод давхраа засаж тохижуулна иргэдэд үйлчлэхэд 5 тухтай төвийг байгуулсан бөгөөд өнөөдөр аль биесээр нээж байна. Шүүхийн үйлчлэгээний шинэ стандартыг хэвшүүлсэн энэхүү төвийг шүүх ба олон нийтийн харилцааг бэхжүүлэх, ил тод нээлттэй байдлыг хангах, иргэдийн санаа бодлыг судлах, шүүхэд итгэх иргэдийн итгэлийг дээшлүүлж, шүүхэд мэдүүлэх эрхийг хангах зорилготойгоор тохижуулагдсан гэж байна. Тогтохтой орчинд шүүхээс шуурхай үйлчлэгээ авах, иргэдийн шүүхэд мэдүүлэх эрхийг хангах, шүүхийн үйл ажиллагаанд олон нийтийн хяналтыг тогтоох, хэрэг маргааны талаарх мэдээллийг хүтэмжтэй хэлбэрээр авах орчинг хангаснаар уг төв ач холбогдолтой юм а. Монсын шүүхийн ерөнхий зөвлөлөөс энэ 2017 оныхаа зорилгонд тусгацсан байгаа. Мөн удаа бас манай шүүхийн тамгын газрын төлөвлөгөөнд тусгасны дагуу энэ иргэд нээлттэй шүүх, иргэдэд нээлттэй танхимыг нээж байгаа. Энэ болохоор ерөнхийдөө Монгол улс даяараа бүх шүүгүүд ийм танхимтай болж байгаа. Яг энэ дагуу бид нараас яг стандартын дагуу ингээд энэ танхимыг тогтчуулаад ингээд хийлээ. Тэгээ яг энэ иргэдэд бол нэлээд ойрхон. Ер нь иргэдээс авах мэдээллүүд одоо маш сайн болж байгаа. Тэгээд бол цахим мэдээллүүдийг бол маш нэлээд өндөр түвшинд өгч байгаа бас илүү давуу талууд байна. Ингээд цааш манай ард иргэд шүүхээр үйлдвэрлэхэд нээлттэй шүүх бол та бүхний төлөө үйлчилдэг ийм байгууллага гэдгийг хэлмээр байна. Хүссэн хүн иргэн орж ирээд шүүхээр чөлөөтэй өөрийн хүссэн мэдээлэлээ энэ мэдээллийн самбарууд болно. За тэр дэлгэцүүдээр бүх мэдээлэл иргэн хүн орж ирээд өргөдлийн хэмжлээ ямар байдлаар өгөх, ямар загвараар өгөх, хэн тандах уу, ямар байдлаар бичих үү гэдэг энэ бүхэл иргэдийн 5 тухтай шүүхээр үйлчлүүлэх ийм боломжийг бүрдүүлсэн ийм ажиллагаа явуулж байгаа. За мөн иргэд хоорондоо иргэний нэхэмжил гаргаад хоорондоо маргалдаад ороод ирсэн иргэд мэн шүүхэд нэхэмжлээ ямар журмаар өгөх, за өгснийхаа дараа ямар байдлаар хоорондоо эвдрэх тохиролцох тийм ээ. Энэ хүмүүсийн хоорондоо чөлөөтэй харилцах, за хууль эрх зүйн талаас нь зөвлөгөө тусламж өгөх, ямар байдлаар энэ өөрсдийнх нь маргаад байгаа маргаа нь ямар эрх зүйн дагуу тийм ээ шийдвэрлэгдэхийг ямар зохицуултаа гэдэг бүх мэдээллийг өөрсдөө авах боломжтой. Энэхүү төв нэгдснээр шүүхтэй байнгын хамтын ажиллагаатай байдаг прокурорын байгууллагын ажилд мөн ахиц гарна гэдгийг хэлж байна. Мөн хамтран ажилладаг байгууллагаас гадна үйлчлүүлсэн иргэдэж сэтгэл хангалуун байсан юм а. Прокурорын байгууллага бол Монгол Улсын үндсэн хуулийн 56 зүйн заасны дагуу шүүх хэрэг мэдлийг хэрэгжүүлэгч байгууллага байж байгаа. За энэ хөрөнд бол тэр тусаа манай прокурорын байгууллага шүүх байгууллага маань нэгэн дэвдэр байдаг учраас хамтын ажиллагаа бол үзүүлсэн мөрөлтэй ажиллагаа хамтын ажиллагаа байж байгаа. За өгөр өнөөдөр энэ нэгж байгаатай холбогдуулаад ард иргэч мөн прокурорын байгууллагатай холбоотой бүх мэдээллийг бас давхар эндээс авах бүрэн боломжтой байж байгаа. Иргэд маань ямар нэгэн хүндрэлт бэрхшээлгүйгээр нэг хараа ороод босоод иргэд буцдаг байсан асуудал бол бүрэн шийдэгдэж шүүхийгээ энэ танхимаас нэхэмжлээ бичээд хүссэн нэгэмжлээ бичээд ингээ гарах бүрэн боломжтой болж байгаа. За манай аймагт ингээд нээлттэй албаны өдөрлөг болоод ийм сайхан хурдан төргөн үйлчлэгээтэй ийм сайхан юу болж байгаа юм байна. Тэрүүнд орж энэтэй таасантай маш их баярлж байна. Манай энэ шүүхийн хурдан төргөн үйлчлэгээтэй гоё болсон байна. Би тэтгэврийн тэтгэврд орох ажиллаар энд тэтгэврийн юм хөөцөлдөж явна.
За хангалттай мэдээлэл авч чадваа. Авч чадлаа. Шүүхөөрөө нээлттэй байснаар шүүхийн үнэлэмж иргэдийн дунд өсөх учиртай юм. Иргэн танд шүүхэд хандах шаардлага тулгарсан тохиолдолд тус үйлчилгээний төвөр зочилж бүх төрлийн мэдээллийг авахаас гадна өргөдөл гомдол нэхэмжлээ түргэн шуурхаа өгөх боломжтой гинэ. Дараагийн мэдээ. Аймгийн хот хөгжил үйлчлэгээний газраас жил бүр нохоо мөр устгалын ажлыг тодорхой хугацаанд зохион байгуулдаг. Жил дунджаар 1000-аас 1500 орчим нохоо мөрийг устгалд оруулдаг байна. Тэгвэл энэхүү ажил эхэлсэн байна. Нохоо мөр устгуулах иргэд хот хөгжил үйлчлэгээний газар тандан хүсэлтээ тавих боломжтой гинэ. Энэ үед нохооны ороо орж байгаа нь гудамж талбайд золбон ноход ихсэх шалтгаан болдог. Золбон ноход шөнө оройн цагаар гудамжинд явж байгаа иргэд рүү дайрах цаашлаад хазаж гэмтэх тохиолдолч өмнөх жилүүдэд гарч байсан. Тиймээс жил бүр хот хөгжилд үйлчлэгээний газраас нохоо мөр устгалын ажлыг хийдэг. Энэхүү ажил 9-р сарын 1-ээс эхэлсэн бөгөөд одоогоор 350 гаруй нохоог захиалгаар болон төлөвлөгөөт ажлынхаа хүрээнд устгалд оруулжээ. Нохоо мөр устгалын үеэр нохоо мөр бүхий айл өрхөн нохоогоо хамгаалах өглөө 6 цагаас орой 22 цагийн хооронд байнгын уяатай байлгах шаардлагатай хэлж байна. Нохоогоо хамгаалагүй улмаас устгалд орсон тохиолдолд тухайн байгууллага хариуцахгүй гэдгийг мөн мэдэгдэж байна. Ирээсээ бид нар нохоо устгалыг бол захиалгат болон дуудлагын нохоог цаг харгалзахгүйгээр авч байгаа. За тухайн үеэр нь устгаж байгаа. Гэхдээ одоо сүүлийн үед нохоо устгасан гэсэн ард иргэдийн санал дээр үндэслээд сумын застаргаас бид нэр чиглэлөө гэсэн байгаа. Өглөөний 6 цагаас 9 цагийн хооронд тогтмол нохоо устгаараа гэсэн. Ажлыг бол бид нэр өчигдрөөс наашаа тогтмол явуулаад өнөөдөр одоо бас эргэлзүүлэн явуулж байна. Цаашдаа ч эргэлзүүлэн явуулах болно. Тэгэхээр одоо нохооны дуудлага тэр хүн мал барьдаг нохоог бол бид нэр тогтмол авч байгаа учраас манай байгууллага дээр захиалга өгч болно. Цаашдаа нохоо устгах байгаа учраас нохоо бүхий иргэд бол нохоогоо яг үйдэх цагт нь үйж байх хэрэгтэй. Хэрвээ золбон нохоотой хамт яваад устгагдсан тохиолдолд бид ямар нэгэн хариуцлагагүй байхгүй гэдгийг мэддэг байна. Ер нь танай байгууллагаас гаргасан судалгаа дээр хичнээн нохоо энэ золбон нохоо байдаг вэ? Ер нь тийм ээ. Одоогоор энэ ажилд явснаас хойш хичнээн нохоо устгах байна. Жилд бол дунджаар 1500 орчим нохоо устгахд бол тэнцвэрт байдал бий болдог байгаа. За одоо бид нар бол бас цаг гаргалзахгүй явж байгаа учраас төлөвлөгөө бол яг төлөвлөгөөнийхөө дагуу явагдана. Сумны нөөцийг бол бид нар бол төсвөөсөө гаргаад явах боломжтой байгаа. Тийм учраас ерөөсөө жилийн дунджаар одоо нохоо устгах нь одоогоор бид нар бол устгасан нохоо 300-400 хүрсэн байна. Цаашдаа үеийн ийд устгалын яар бол яг үндсэн төлөвлөгөөнийхөө дагуу тэнцвэрт байдлыг бий болгоно. Өглөө 6-аас 10-ийн хооронд байх хэрэгтэй. Өглөө 6 цагт бол нохоо устгах явж байгаа. Тэгээд одоо хүний амт бол юунтэй цэнтэй нохоо гэдэг нохоо тавиа үйлчдэг. Тэрний үнтэй мэдгүй нэгэж мэдгүй гудамжинд яваад бол жүжигтэй тавиад болохгүй байна. Бас нохооноо киломник гарч байна. Би одоо 9 сарын 1-ээс хойш болж модо хэсэг нохоо аллаа. Тэгээд одоо энэ хугацаанд бол киломник болж байгаа. Одоо жишээ нь улаас нэг юм надад нохоо байна гэдэг уддаг байхгүй байдаг. Тэгээд тийм асуудал ууна техникгүй ажиглаад тэгээд худлаад дуудлаа. Гоёх үйчдэг цанамнаад орж авлаа. Гоёш уусаад дуудлагата тэр хороод нохоо хороод мал барьсан мадлууч бид нар бас устгасан. Золбон нохоо хэрэг байх шүү. Золбон нохоо их байна. Ер нь бол одоо дил сул явж байгаа нохоо бол золбон нохоо гэсэн. Золбон нохоо гэсэн үг шүү дээ. Одоо кичнээ гадар гэрт байлаач нөгөөдөө гадар 6 цагаас хойш явуулж нохоо бол золбон. Тэгээ тэрийг олоход бол за ямар нэгэн үнэтэй зэтэй нохоо гэх юм бол би хариуцлахгүй байхгүй. Жилд дунджаар 1500 орчим нохоог устгалд оруулж байж тэнцвэрт байдал үүсдэг байна. Нохоо устгалын ажил эрчимтэй явагдаж байгаа учраас иргэд захиалгаар нохоо устгуулах бол хот тогтчлт үйлчлэгээний газарт очиж захиалгаа өгөх шаардлагатай байна. Дараагийн мэдээ. Сурагчдын амжилт гарах үндсэн сурагч эцэгийнх багш гурвалсан холбоогоор нэгдэж хамтарч ажиллаж чадсантай холбоотой юм а. Ийм учраас Увс эрдэм ахлах сургууль сурагчдаа хөгжүүлэх 5 хөтөлбөрийг боловсруулсан байна. Энэхүү хөтөлбөрөөр сурагчдаас сонсын арга хэмжээний үеэр танилцуулж сурагчдынхаа санал бодлыг сонслоо. Увс эрдэм ахлах сургууль энэ жилийн хичээлийн жилд 5 хөтөлбөр хэрэгжүүлнэ. Үүнд 1-д хүүхэд рүү чиглэсэн, 2-д эцэг их олон нийт рүү чиглэсэн, 3-д багшийн сургалтын чанар стандарт руу чиглэсэн, 4-д сургалтын орчин руу чиглэсэн, 5-д ажилтны ажлагсад руу чиглэсэн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлнэ. Тухайлбал энэхүү хөтөлбөр болзоод хөтөлбөр учраас хэн тухайн үр дүнд хүрч чадсанаар нь үнэлт өгнөлтөө хийх юм байна. Мэдээж хөтөлбөрөө хэрэгжүүлж эхлэхийн өмнө сурагчдад танилцуулж, сурагчдынхаа санал бодлыг мөн сонслоо. Сурагчид сургуулийнхаа захиргаанд дараах
саналуудыг хэлж байна. Нэгдүгээр сурагчдын дотор байртаа болох, хоёрт сурагчдын өөрөө удирдах байгууллагыг дэмжиж орон байраар хангах асуудлыг сурагчид ярьж байна. Энэ өдрийн хугацаанд хүүхдийнхээ оролцоог сонсож энэ хөтөлбөрт тусгах арга саналуудыг тусгаж аваад энэ хөтөлбөрийн хэрэгжилтийг яаж хэрэгжих арга замыг нь сурагчдад танилцуулсан ийм арга хэмжээг өнөөдөр бид бүхэн зохион байгуулж байна. Ингээд бид бүхний ажилд сурагчийн дуу хоолой маш чухал учраас сурагчдаа сонсох ийм ажлыг зохион байгуулж байгаамаа. За манай хөтөлбөр бол бусад хөтөлбөрөөс бас жаахан онцлог гэж хүлдээн гэж бодож байгаа. Уг хөтөлбөрийг бол яг дүгнэх ийм талаасаа бид нар хүүхдтэй хүрэх энэ талаасаа илүү авч үзэж байгаа. Юу гэхээр хөтөлбөр маань болцод хөтөлбөр гэж өгж байгаа. 5 чиглэлээр тавуулаад дандаа болцолтой. Энэ болцод хөтөлбөр гэдэг утга учир нь юу гэхээр ерөнхийдөө бол хүн хүрх арга замаа тодорхойлоод тэнд хэн хүрв гэдгийг тодорхойлсон ийм хөтөлбөр. За бид бүхэнд ингээд одоо яг ингээд тулгамж байгаа асуудал бол нэгдүгээр бол манай сургууль дотор байр байдаггүй. Тийм болохоор бид бүхэнд энэ захиргаа ороондоо болохоор дотор байртай болгож өгөөч. За тэгээд бид бүхэн ингээд оролцооны байгууллагуудыг маш сайн дэмжиж өгөөч, өрөө гаргаж өгөөч. Энэ тэнд булан гаргаж өгөөч. Мөн манай сургууль болохоор эхлээд захирал маань биднэрт ийм үйл ажиллагаар явна болцол гэж бүгдийг хийсэн байгаа. Тэгээ бид бүхэн энэ яг бидний тулгамж байгаа асуудлыг хэлхийн өмнө захирал бол биднэрт яг ийм явуулна гэж танилцуулсан. Бид бүхэн энэ тулд маш их сэтгэл хангалуун байгаа. Сурагчдынхаа амжилтыг бий болгохын тулд сурагчдаа сонсдог байх, тэдний үзэл бодлыг хүндэтгэх байх, багш сурагч эцгийнхин гурвалсан харилцааг батгах гэсэн зорилгынхоо дагуу Увс Эрдэмахлах сургууль хөтөлбөр боловсруулсан байна. Оюу толгой компани төслийн менежерээр ажиллаж байсан Гантвэ компанийнхаа удирдлагуудад Монгол ажилчид гадныхаас хэд дахин бага цалин авч байгаа. Адилхан ажил дээр ижил хэмжээний цалин олох ёстой гэсэн хуулийн заалтыг сануулсныхаа төлөө ажлаасаа хөөгцөн. Тус компанид Монгол ажилчид хамгийн бага цалин авдаг. Үүнийгээ компанийн удирдлагууд гадаад мэргэжилтнүүдийн цалингийн хэмжээг тухайн орны хор тогтоодог байна. Харин Монгол ажилчдын цалин манай улсад уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Компаниудын цалингийн жишгээр тогтоосон хэмээн тайлбарладаг. Тус компани ажиллаж байгаа Монгол болон гадаад ажилчид чухам хэдэн төгрөгийн цалин авч байгаа талаарх нарийн мэдээлэл өчигдрийн хүртэл нийтэд ил болоог байсан мэлээ. Тэгвэл оюутлогоо компани гадаад Монгол ажилчдын цалингийн хэмжээг ил болгож байна. Хөдөлмөрийн яамны мэргэжилтнүүд оюу толгойд хяналт шалгалт хийхээр очиход тус компани шалгуулахгүй гэж буцаасан 2 сарын дараа дахин шалгалт хийхэд оюу толгой компани нь гадаад Монгол ажилчдынхаа хөдөлмөрийг харьцангуй үнэлж гадны ажилчдад өндөр цалин Монгол хүмүүст бага цалин өгдөг нь тогтоогдсон. Зөвхөн Монгол гэдгээр нь ялгуурлан харьцаж дээрлэгдэх энэ байдлыг өөрчлөхийг хүссэн Гантуя оюу толгой компанитай шүүхтэд ялсан. Хэдийгээр шүүх хурлаар оюу толгой компани буруутай гэж тогтоосон ч бус компани шүүхийн шийдвэрийг биелүүлэхгүй, Монгол улсын хууль тогтоомжийг тоолгүй, жишимч үгүй ажилласаар байгаа гэж Гантуя хэлж байна. Хөдөлмөрийн яам Монгол улсын шүүхийн шийдвэрийг нохоо хотсон ч нэ бодохгүй байгаа тус компани Монгол хүнийг ялгуурлан гадуурхсан байдал өнөө хүртэл байсаар байна. Бүгд найрамдах Хятад ард улсын улаан загалмай нийгэмлэгийн эрүүл мэндийн сан Монголын улаан загалмай нийгэмлэг улсын 3 дугаар төвөмлөгтэй хамтран зүрхний төрөлхийн ажигтай хүүхдүүдэд мэс заслын тусламж үйлчлэгийг үн төлбөргүй үзүүлэх төслийг хэрэгжүүлэхээр болжээ. Хамтын ажиллагааны хүрээнд Монгол улсад эмчлэг боломжгүй хүнд хавсарсан зүрхний төрөлхийн ажигтай тэгээс 1 насны нэрэ болон бага насны 100 гаруй хүүхдийг бүгд найрамдах Хятад ард улсын Бээжин хот өөр Монголын өөртөө засах орны Хөх хотын нэмлэгт мэс заслын эмчилгээг үн төлбөргүй хийхээр төлөвлөсөн байна. Төслийг хэрэгжүүлэхээр бүгд найрамдах Хятад ард улсын эмч болон албаны төлөөлөл бүхий 22 хүний бүрэлдэхүүнтэй багийнхан өчигдөр Монголд ирсэн байна. Тэд энэ сарын 28-ны хүртэл улсын 3 дугаар төвөмлөгдөр тус эмнэлгийн зүрхний мэс заслын эмч нартай хамтран зүрхний хүнд хавсарсан төрөлхийн эмэгтэй хүүхдүүдэд үзлэг онцлогоог үн төлбөргүй хийж мэс заслын эмчилгээ нэн шаардлагатай хүүхдүүдийг сонгоно. Бүгд найрамдах Хятад ард улсын өндөр түвшний эмнэлгүүдэд эмчилгээнд явуулах юм байна. Багш нарын ажил хаялт өнөөдөр үргэлжилж байна. 9-р сарын 21-ний өдрийн анхны ажил хаялтад улсын хэмжээнд 654 сургуулиас 366, 867 цэцэрлэгээс 286 ажиллаагүй гэсэн тоо бий. Нийт сургуулиудын 50% цэцэрлэгээ 30% хамарсан ажил хаялт энэ удаад 80% боллоо өргөжж байгааг багшийн цалин нэмүүлэх төр хорооных нь онцолжээ. Энэ удаагийн ажил хаялтад цэцэрлэгийн багш нар нэгдэж илүү өдөртөө оролцож байгааг ч мөн тодтогчээ. Учир нь хүүхдүүдэд цэцэрлэгт өгч ажиллаа хийдэг эцэгчүүд олон байдгаас ажил хаялтын хүү олон хүн мэдрэгдэн гэж тооцоолсон байна л да. Багш нар 2 өдрийн сануулгах хаялтыг үл тоонцорлуул цаашид хугацаагүй ажил хаялт зарлан гэж мэдгдсэн хэвээр байна.
Японы Токиотын амьтны хүрээлэнд эмэгтэй панда нэр авлаа. Түүнийг Шанг гэж нэрлэснийг засгийн газраас нь зарласан байна. Тэрээр 6 дугаар сарын 12-нд төрсөн эхэн шиншин эцгийг нь Рири гэдэг гинэ. Мөн түүнд нэр сонгох ажлыг өөний амьтны судлалын хүрээлэнгээс зохион байгуулан олон нийтийн дунд санал асуулга явуулжээ. Үүний үр дүнд нийт 320 мянган нэрийн жагсаалт ирсэн байна. Ийхүү олон нэрнээс сонгоно түүнд уг алдрыг өгсөн байна. Өнгөрсөн пүрэв гарагт түүний хэмжиж үзэхэд 6 кг жинтэй 65 сая өдрөртэй байсан юм. Мөн нэмж хэлэхэд Токио хотын амьтны хүрээлэнд 2012 оноос хойш төрсэн анхны панда юм байна. Чөлөө түүхийн цэргийн дэлхийн аврах шалгаруулалт тэмцээн энэ сарын 20-оос 23-нд Литвийн Клапет хотод болж өндөрлөө. Монголын зэвсэг түвшний алдар спорт хорооны 9 нэмэрч их орно төлөөлөл нь оролцож 2 алт 5 хүрэл медаль их орондоо авчирсан байна. Эмэгтэйчүүдийн 53 кг-ийн жинд олон улсын хэмжээний мастер Ганбаатарын нутгийн жаргал 63 кг хөрөв дуржин орхон алтан медалийн нийцэн болсон. Тэд Монголын чөлөө түүхийн тамирчдаас цэргийн дэлхийн аваргад төрүүлсэн 5-6 дахь тамирчин болсон юм. Эрэгтэйчүүдийн 65 кг спортын мастер Гавигийн хам бүргэд, эмэгтэйчүүдийн 55 кг-д олон улсын хэмжээний мастер Баторчхын Болор Эрдэнэ, 58 кг спортын мастер Наслмагийн Хагав Дулам, 60 кг Төрөвхүүгийн Шинхүү, 75 кг Хүрвэгийн Номын Эрдэнээр хүрэл медаль хүртсэн байна. Харин эрэгтэйчүүдийн 74 кг бямдорж, эмэгтэйчүүдийн 69 кг Хүрвжовын сүрнээр хүрэл медалийн төлөөх барилдаанд ялагдаж 5 дугаарт орчээ. 32 дугаар удаагийн тэмцээн Монгол, Америк нэгдсэн улс, Орос улсын улс, Иран, Азербайджан, Армени, Бэлэг, Беларус, Грек, Гүрж, Албан, Алжир, Тунис, Нигер, бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос улс, Франц, Польш, Швейцар, Урмын, Финланд, Украин, Энтхэг, Эстон, Латви, Литв гэсэн 26 орны армийн тамирчид өрсөлдсөн байна. Дараагийн мэдээ. Багш нарын цалин нэмэгдүүлэг төрөх хорооноос энэ сарын 21-26-нд сануулгах эх сарын 10-нд хугацаагүй ажил хаялт зарлана гэдгээ мэдэгдсэн. Энэ дагуу өнөөдөр улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн нийт багш нарын 70%, цэцэрлэгийн багш нарын 40% сануулгах ажил хаялт зарлаад байна. Тэгвэл цогцлбор 1-р сургуулийн багш нар сануулгах ажил хаялт зарлаж өөрсдийнхөө дуу хоолойг нэгтгэлээ. Ерөнхий боловсролын сургууль цэцэрлэг мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн багш нар цалингаа 1.6 сая төгрөгт хүргэх шаардлагыг засгийн газар түргүүлсэн чинь үе шаттай нэмэхээр ажиллаж байна гэсэн хариу хөрвүүлсэн боловч багш нар уг саналыг хүлээж аваагүй. Иймээс 2 дахь удаагийн сануулгах ажил хаялтыг зохион байгуулж байгаа нь энэ юм а. Манай аймгийн багш нар мөн энэхүү санаачлагад нэгдэж сургууль бүр дээрээ цалин нэмэгдүүлэхэд төр хороо байгуулан зохих хууль дүрм журмын дагуу дуу хоолойгоо хүргэж 50 ажил хаялт зохион байгуулж байна. За тэгэхээр өнөөдөр Монгол улс орон даяар багш нар ажил хаялт зарлж байгаа. Тодорхой хуулийн хүрээнд бол бас ажил хаялтыг зарлж байна. За Увс аймагт ч гэсэн ажил хаялтын үйл ажиллагаа бол өнөөдөр үргэлжлэн явагдаж байна. За бид бүхэн бол цогцлбор 1-р сургуультай бол хүрэлцэн ирээд байна. За 1-р сургуулийн багш ажилчид бол багш нар бол бас ажил хаялтыг зарлаа. За тухайн сургуулийнхаа захиргаанаас бас холбогдох зөвшөөрлийг авсны дагуу өнөөдөр хичээл орохгүйгээр ажил хаялтыг зарлж байна. За Монгол улсын хэмжээнд бол нийтдээ 40 гаруй мянган багш нар байдаг. За үүнээс бол энэхүү багш нарын цалин нэмэгдүүлэх ажилд бол нэгдэж 80 гаруй хувь нь бол нэгдсэн байна. Увс аймгийн хэмжээнд бол 1000 гаруй багш нар байдгаас бас 60-70% нь бол энэ үйл ажиллагаанд нэгдсэн байна. Ер нь бол нийт багш нар бол энэхүү ажлыг бол дэмжиж байгаа. За энэ үйл ажиллагаанд багш-багштай туслахын аянд бол нэгдэж байгаагаа бол илэрхийлсэн байдаг. Тэгээд өнөөдөр бас цогцлбор 1-р сургуулийн багш нар энэхүү аянд нэгдээд цалингаа нэмэгдүүлэхээр ажил хаялт зарласан байна. Тэгээд энэ цогцлбор 1-р сургуулийн цалин нэмэгдүүлэх төр хорооны дарагтаа бид бүхэн бас уулзаад байна. Тэгэхээр өнөөдрийнхөө үйл ажиллагаанд талаар ярихгүй. Ер нь танай сургуулийн багш нарын зүгээс ямар үндэслэлээр нэгдэж байгаа вэ энэ? За улс орон дээр 9 сарын 21-ээс 21 болон 26-ны өдрөд болохоор цалин нэмэгдүүлэх өөрөөсөө цалингүй сануулгах ажил хаялтыг зарлж байгаа. Энэтэй бол энэ үйл ажиллагаанд бол манай цогцлбор 1-р сургуулийн 117 багш 38 ажилчид бол нэгдэн орж байгаа. За цалин нэмэлт үндэслэлгээд ярьж байна л да. Ер нь бол одоо бол улс орны эдийн засгийн байдал хүндхэн байгааг бид бол ойлгож байгаа. Гэхдээ бол энэ цалин нэмэгдэхийг бол шууд нэг өдрийн дотор ч гэдэг юм уу тийм ээ маш шуурх хугацаанд цалин нэмэгдэх биш. Харин үе шаттайгаар нэмэгдэх боломж байгаа гэж бид харж байгаа. За дараагийн бидний үндэслэлээр гол ярьж байгаа хэдэн асуудал юу гэхээр 2000 оноос хойш багшийн цалин бол нэмээгүй. Гэтэл 2000 онд барааны нь ямар байсан бэ? Тийм ээ одоо ямар байгаа вэ?
Энэ бол их гол асуудал гэж үзэж байна л да. 2009 онд бид бол хэрэгцээгээ хангаж ижсэн бол өнөөдрийн байдлаар бид бол хэрэгцээгээ хангах боломж бол хэцүүхэн байна. Өөрөсөн цалингийн зээл гэдэг юм уу тийм ээ. Одоо байрны 8% зээл ч гэдэг юм. Ийм бүгдээс авч үзэх юм бол хэрэгцээгээ хангах боломж бол багасч байна. Дараа нь болохоор багшийн цалин бол үндэс цалин бол ойролцоогоор 550 орчим байна л да. Эндээсээ бид бол одоо нийгэмд даатглаа. За татвараа төлөөд бол гар дээр ирж байгаа нь хэд байх вэ? Бид бас энийг бодж үзэх хэрэгтэй юм л да. Гэтэл дэлхийн жишгт нийцүүлэхэд бол одоо яах вэ? Тийм ээ. Дэлхийн бус орнууд одоо Мексик гэдэг юм уу, Америк гэдэг өндөр хөгжилтэй орнууд бол маш одоо болсон салбарыг бас маш өндөр хэмжээнд авч явж байна шүү дээ. Энийг дагаад багшийн цалин болох нь дагаад бол өндөр байгаа. Танай сургуулийн одоо 110 багш байгаа гэж байна шүү дээ. Үүнээс ирнэ одоо судлаа гаргасан нь хичнээн хувь нь одоо цалингийн зээл ч гэдэг юм одоо бусад төрлийн зээлтэй байна тийм ээ. Хичнээн багш нь энэ зээлийн дарамтанд одоо ажил өөрийгөө гүйцэтгэдэг байна. Энэ тал дээр ямар судалгаа байна? Энэ тал дээр ерөнхийдөө бол бид энэ талаас судалсан л да. Ерөнхийдөө их багш нарын ихэнх нь 90 гаруй хувь нь бол ерөнхийдөө цалингийн бол их баг ихэнх хувь нь бол цалингийн зээлтэй. Миний өвчсөн бас цалингийн зээл гэдэг юм тийм ээ. Энэ зээлийн хувьд бас л байгаа. Залуу багш нар ихтэй байна. Залуу багш, настай багш их ялгаа байхгүй шүү дээ. Одоо чинь ахмад багш нарын хувьд бол өр хүүхдүүдтэй оюутан болгоод сургадаг ч гэдэг юм уу тийм ээ. Энийгээр зээл авч явна. Залуу багш нарууд амьдралаа шийдэх гэх тийм ээ. Ар гэрээ авч явахын тулд бас л зээлээс шалтгаалж байна л да. Манай аймгийн хэмжээний 1200 багш байгаагаас цалингаа нэмэгдүүлэх энэхүү ажлыг дэмжиж байгаагаа илэрхийлэн бүх багш нар бичгээр мэдэгдэжээ. Тэгвэл өнөөдрийн ажил хаялтанд 800 гаруй багш бичлэн оролцож байгаа юм байна. Зарим сургууль цэцэрлэгүүд ажил хаялтаас өмнө 5 хоногийн хугацаанд удирдлагын хүсэлт гаргаагүй нь улмаас ажил хаялтанд оролцож чадаагүй. Гэхдээ дэмжиж байгаа юм байна. Улаангом Увс аймгийн хэмжээнд одоо 1200 гаруй багш байдаг. За энэ багш нар байна бүгд одоо энэ үйл ажиллагааг дэмжиж байгаагаа бүгд одоо бичгээр илэрхийлсэн байгаа. Одоо за тэгээд яг өнөөдөр энэ ажил хаялтанд нэгдэж байгаа багш нарын бол хувь нь бол багш ажилчдын хувь нь 70% байна. 70% байна. За өлцсөн хувь нь яагаад ажил хаях байгаа юм бэ гэхээр энд бас шалтгаан байна. За зарим сургууль цэцэрлэгүүд маань ажлын 5 хоногтой багтааж өөрийнхөө одоо бичгээ өгөөгүй, ажил хаях тухай мэдээлэл өгөөгүй нь улмаас энэ өнөөдрийн энэ ажил хаялтанд бас оролцож чадахгүй байна. За цаашид бид бүхэн улс орн одоо засгийн газар маань төвхөндлөө тийм ээ. Тэгээд бид бүхэнд одоо ямар шийдвэр хариу өгөхийг бид бүхэн хүлээн. Тэгээд энэ шийдвэрээс хамаарат бас цаашид бид бүхэн одоо яаж нэгдэж ажиллахаа бас ярилцж байгаа. Багш нар цалингаа нэмэгдүүлэх тодорхой хэд хэдэн шалтгаан байгаа гэж үзжээ. Үүнд цалин баг, бүгд цалингийн зээлтэй, өрнөөс өрний хооронд амьдардаг, мөн түүнчлэн багш нар баг цалинтан дээр хичээлийн хэрэгэлдэхтгүүнээ өөрийн мөнгөөр авч бэлддэг нь авсан хэдэн төгрөг нь амьдралд хүрэлцэхгүй байх бас нэг шалтгаан болж байгааг хэлж байна. Би одоо энэ сургууль түүх нийгмийн ухааны багшийн ажлыг хийгээд одоо 6 дахь жилдээ явж байгаа. Тэгээ 536 мянган төгрөгийн цалин авдаг. Тэгээд тэрнээс нийгмийн даатгалын сан, эрүүл мэндийн даатгал гэдэг татваруудаа хасуулаад гар дээр 400 хэдэн төгрөгийн цалин л ерөөдөө гар дээр ерөөдөө авч байгаа. Тэгээд чинь ингээд зээл мэйл төгрөхгүй янз бүрийн бас амьдралын чухал асуудлууд бай. Тэгээ бид нар ч бас нэг дэвтэр засах одоо юу гэдгийг хичээл 40 минутын хичээл бэлтгэхэд дорож 10 хуудас цаас. Одоо ээлж төлөвлөрөө бэлтгэх шаардлага гардаг. Энийг бид нар өөрсдөө мөнгөөрөө төлдөг. Тэгээ хүүхд толгонд материал тарааж нэг ингээд 35-аас 40 хүүхд байлаа гэж бодоход тэр хүүхдийн хэмжээгээр бид нар материал тарааж одоо шалгалт авах ч юм уу одоо хичээлээ заах одоо нөхцөл үүсгэх шаардлага. Одоо жишээ би одоо 11 дугаар ангид ордог, 7 дугаар ангид ордог. 7 дугаар ангийн 2 бүлэгт ордог гэхэд 7 дугаар ангийн 70 зэрэг цаас хэрэг болж байна тийм ээ. Тэгээд 10 дугаар ангийн 4 бүлэгт орлоо гэхэд одоо яг нэг хичээл ингээд амнуулаас ахад бол нэг 30-35 ширхэг одоо тарах материал ч юм хэрэг болдог. Энэ болгоны багш нэг өөрөөсөө би гаргадаг. Тэгээд бас энэ ард түмэндээ хандаж хэлэхэд ерөөхдөө энэ цалин нэмэлт тухай асуудал бол одоо ингээд дөнгөж эхлэл тийм ээ. Энэ цаана одоо шудраг бус төрийг одоо нэг шинжлэх эхлэл тавигдж байгаа учраас энийг одоо ард түмэн маш одоо ихээр дэмжиж өгөх хэцүү зэрэг болж ийн гэдэг одоо хэлэн байгаа тийм. Монголын нийгэмд бол цалин маш их бага байна. Хүмүүсийн амьдралд хүнд байна. Ахуй амьдралд нь бол цалин хөрөхгүй байгаа. Хүн бүхэн мэдж байгаа. Тэгэхээр манай Монголын төр бол энэ засгийн байгууллагын ажилчдад төрийн хүмүүсийг бол маш их бага цалинтай байх сонирхолтой байна. Үнэхээр одоо цалин нэмж амьдрал ахуйг дэвшлэх гэсэн бодол байхгүй. Тэгэхээр багш нарын энэ удаагийн ажил хаялт бол зөвхөн өөрсдийнхээ цалин нэмэгдүүлэхийн төлөө биш. Энэ Монголын нийгэм Монголыг ядуу амьдруулж байгаагийн
нэг эсрэг тэмцэж байгаа тэмцэл гэж би Байж ойлгож болж байна тийм ээ. тий. Тийм учраас бол би шас дэмжиж байна. Үнэхээр одоо залуу багш нар 500 мянган төгрөг аваад цаашдаа орон сууц аваад амьдрыг ивэл маш их үр зээлтэй амьдрах болчиход байна шүү дээ. Тийм учраас бол энэ ирээдүйн хооч болсон залуу багш ажилчдынхаа төлөө ер нь Монголын нийгэм одоо цалин хөдөлмөр маш их энэ хөдөлмөр маш үнэмшгүй байгааг нь эсрэгэл бид нар өнөөдөр тэмцэж байгаа. Тийм учраас бид энэ тэмцлийг дэмжиж оролцож байгаа юм. Монгол улсын хувьд төрийн албан хаагчдын цалин зөвхөн багш гэлтгөө бүгд бага байгаа. Харин багш нар энэхүү тэмцлээрээ төрийн албан хаагчдын цалин нэмэгдүүлэх дохиог нийгэмд өгч байгаа юм байна. Цаашид багш нар хугацаагүй ажил хаялт зарлах хүртэл шаардлагаа төр засгийн төвшөнд тавих юм байна. Шинэ ерөнхий сайдын асуудал энэ 7 хоногт улсын хурлаар хэлэлцэгдэнэ. Түүний дараагаар шинэ засгийн газар бүрдэн шинэ засгийн газар багш нарын цалин нэмэгдүүлэх тал дээр ямар алхам, ямар шийдвэр гаргах нь одоогоор тодорхойгүй байгаа юм. Улаанумсмын хэмжээ нийтдээ 709 шонгийн 1418 гэрэл асууж байж гэрэлтүүлгийн асуудал бүрэн гүйцэд шийдэгдэх ёстой. Гэвч олон жилийн турш төсөв санхүү байхгүйгээс засвар үйлчилгээг цаг тухайд хийгээгүй нь улмаас энэ зүүнл гэхэд ердөө 45% нь ассан тооцоо байгаа юм а. Нэмж 11 сая төгрөгийн засвар ажил хийгдсэн бөгөөд одоогоор хэдэн хувьтай асууж байгаа талаар хот төгчд үйлчлэгээний газрын менежерээс манай сэтгүүлч тодруулга мэдээллийг авсан байна. Энэхүү мэдээлэлд анхаарлаа хандуулна. MBC News мэдээллийн хөтөлбөрөөр тодруулга улангаараа үргэлжлэн хурж байна. За өнөөдөр тодруулга муландаа за хот төгчд үйлчлэгээний газрын менежер Бөмн Анжид оролцож байна. Сүүлийн жилүүд бол гэрэлтүүлэг бол тодорхой хэмжээнд хувь хэмжээнд хүрч асахгүй байгаа. Иргэдийн санаанд хүрч асахгүй байгаа. Энэ асуудлын талаар за маш олон одоо иргэдтэй бол гомд мэдээллийг бол за телевизээр танай байгууллагч гэсэн тавьдаг баг тийм ээ. Тэгэхээр энэ нэр нь одоо өнөөдөр энэ нөхцөл байдал хүртэл ер нь яагаад улаангомсом гэрэлтүүлэхийн асуудлыг шийдэж чадахгүй байгаа юм бэ? Энэ зөвхөн танай байгууллагын асуудал биш байгаа л да цаанаа улаангомсомын одоо төсөв хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудал баг тийм ээ. Тэгэхээр энэ дээр та одоо ямар тайлбарыг хий? За гэрэлтүүлэг бол энэ сүүлийн 10 жилд ямар нэгэн урсгал засвар ийм хийгдээгүй байна. Анхаарал ашиглалтанд орсон хэвээрээ байгаа. Энэ ямар ч үстэй гэхээр төсөвтөр бол гэрэлтүүлгийн засвар гэсэн англи байдгүй. Суулгаж өгдөг. Хэрэг суулгаад ингээд дээшээ болохоор хасагтаад ичдэг. Тэгэхээр бид ямар нэгэн гэрэлтүүлгийн засвар хийх боломжгүй болчихж байгаа. Гэрэлтүүлгийн засвар хийхгүй болохоор чинь жил 5 гэрэл ингээд унтраал ингэсээр байгаад одоо сүүлийн үед 45 хүртэл буурлаа шүү дээ. За тэгэхээр энэ дээр сүүлийн үед бол аймгийн удирдлага, сумын удирдлагаас арга хэмжээ авч тэр хэмнэгдсэн зардлаас нь тодорхой хэмжээний мөнгө шийдж өгсөн. Инхээр бид запас хэлэг авч ирээд одоо гэрэлтүүлэх засварын ажлыг хийж эхэлж байна. Цаашдаа бол бид нэр ерөөсө урсгал засвар гэдэг англи дээр гэрэлтүүлгийн засварын мөнгөийг суулгаж явмаар байна. Энийг бол удирдах байгууллага иргэдийн дэвшдэг хурал, аймаг сумын бүх удирдлагууд хэлж энэ дээр зардлаас суулгаж авахгүй бол тэгээд суулгаж авахгүй бол бидний гэрэлтүүлгийн асуудлаас ирэх салахгүй. Ийм учраас одоо бид цаашдаа ч гэсэн одоо удирдлагуудаа танилцуулаад ер нь урсгал засварын мөнгийг жилд нь таарсан тодорхой хэмжээний мөнгө суулгаж авчаад бид нар үйлчлэгээ явуулах бэлэн байгаамаа. За энэ гэрэлтүүлгийн асуудал дээр ямар ч гэсэн эхний ээлжинд бид нар запас хэлбэгийн 11 сая төгрөгийн эрхийн дагуу бид нар запас хэлбэг татаад авчихсан байгаа. Аваад засвар үйлчлэгээ явуулсан. Засвар үйлчлэгээ явуулах нь уртад бол бидний гэрэл 45% тал асч ийлээ. Тэрээс унтрсаар 45% явсан. Тэгээд засвар үйлчлэгээ нь одоо 9 сарын 15 хүртэл одоо бид нар хийсэн юмснээр 248 гэрдийг шинээр яг асаасан байна. Энэ яг энэ бол нийт гэрлийн одоо 17%-ийг бид нэмж асаалаа гэсэн. Ингэснээр дөрөвдөнд одоо бид 67% нь одоо яг асчаад байна. Цаана 33% асаагүй одоо ингээд 464 гэрэл асахгүй байгаа. За энэ өчиг шалтгаан бол зарим нь кабелийн гэмтэлтэй, зарим нь бол одоо бас запас хэлэг дутуу гэсэн юуднаас. Ер нь улаастай гэрэл бол маш их олон дангас мөрддөг байгаа. Трансформатор, изо, яа конденсатор гээл тэгэл одоо пускатл доктор кабел утас гэрэлтүүлэг олон юмнаас мөрдөн. LED гэрэл бол ерөөсөө
шууд хугацаатайгаар асаад юу яадаг тэр бол хэмнэлттэй тийм яг учраас цаашдаа бол бид нар одоо энэ улаангомхаг гэрэл төлөвийг нээжлүүлэх арга хэмжээг бас авах хэрэгтэй. Энэ талаараа бид нар бас зөвхөн удирдлагуудтайгаа ярьж байгаа. Одоо бид нар бас зүгээр байхгүй. Цааш одоогоор бол бид нар ямар ч 67 хөтгөрөгдсөн байгаа юм чинь. Дахиад одоо бид нар кабель захиалж байна. Янз бүрийн одоо нэмж санхүүгийн их усрыг өгсөн үү? Шийдсэн байгаа. Хэдэн төгрөг? Одоо 20 сая төгрөгийг шийдсэн байна. Энэ 20 сая төгрөгөнд одоо бид нэр тендер зарлах хугацаа алдах учраас бид нар бүтээгдэхүүн нийлүүлэх гэрээ маягаар хийх ч юм уу ямар нэгэн удирдлагатайгаа зөвшөлж яваа тэрийг маш яралтай тодж ирээд бид нэр асаах юм бол энэ гэрэл төлөвийг энэ үеийн хугацаанд хамгийн доотлол 80%, болж игэл 90% асаач гарах боломж байна. Энийг бид нар бол энэ зорилтондоо одоо энэ жижиггээд энэ гэрэл төлөвийн энэ жил бол бид нар 80-90% асаанаа. За хамгийн гол асахгүй байгаа хэд гудамж байна. Бид нар бол Хаан банкны гудамж Баян Монгол банк Бадрах Баян мөнгө 640 арын хэсэг эсний эсгүүдийг бол бүр насаацсан байна. Одоо асаагүй байгаа гэрэл 14 замын баруун тойрог шинэ зууны гудамж Тээврийн хороо за ИС 5 нууд Чандман музейн уулзраас 14 замын уулзрах энэ хэсгүүд бүр насаагүй байна. Энэ хэсгийг асаахын тулд бид нар тооцоог хийсэн. Одоо удирдлагуудтайгаа захиалганы өгт бэлэн болгоод гаргацсан байна. Ингээд хадаад ирэх юм бол бид нар энэ жилдээ ямар ч гэсэн 90% хүртэл асаах тийм зорилттой ажиллаж байна. Энэ битэх байх. Бид нар энэ ард орно. Ингээд ард иргэдэн бид нар бас одоо энэ бодтой мэдээлэл хүргэе гэдэг үднэс надад та нарын энэ ярилцлаганд орж байгаа. Тэгэхээр нийт одоо ер нь одоо яг төв зам асфальтын зам дагуу нийт эзэм зам тал бол 1418 гэрэл асах ёстой. 709 шонгийн асах ёстой байгаа. Энэс одоо яг асахгүй байгаа бол 464 гэрэл. Энэ 464 гэрлийг асаахын тулд одоо бид нар хэлсэн төлөвлөгөөнийх дагуу явах юм бол ямар ч ард иргэдийн санал хүсэлтийг биелүүлэх тийм боломж бүрдэнэ. Тэгээд бид цаг тухай бүрдэн одоо бид нар засан ажлынхаа байдал за энэ тулгарч байгаа ашиглал янз бүрийн байдлуудыг илэн далуу ард иргэдэд танилцуулаад ард ирэх бидний хоорондын ойлголт одоо нэг байжаач нэгнээс зөв шаардлага тавина нэг ойрхоноос зөв хариу өгөх ёстой байгаамаа. Ингээд одоо бид нар бол гэрэл төлгийн тал дээр одоо анхаарал ажиллана. Цаашдаа одоо бидний запас хэлбэрүүдээ дахин татж аваад эвлийн бэлтгэлийн ажлын хүрээнд 11 сарын сүүлгийгт бол бид одоо энэ тавьсан зорилттой хүрнэ гэдэг хэлэх байна. Тэгэхээр ер нь нэг гэрэл одоо бүр комдо одоо шатлаа эвдэрлээ гэхэд энэ дунджаар хэдэн төгрөгийн засвар сэлбэг шаардлагатай байдаг. Энэ зөвхөн таран сурматр 35 мянга. Энэ изүү 6 мянга, конденсатор 6 мянга, энэ гэрэл 8 мянга. Гэтэл одоо ингээд тоосгонод нэг 70 мянган төгрөгийн нэг гэрлийн ламд толгойд бол энэ 70 мянган төгрөгийн запас хэрэг шаардлагатай болж байна. Дээр нь одоо бас нэг 4 м утас хэрэгтэй боллоо гэдэг иймэрхүү зардалууд энэ дэр гарна л да. За хөрөнгө санхүүгийн асуудлаас илүү за гэрэлтүүлгийг одоо засвар сэлбэхэд бас карааны асуудал гэж асуудал яригддаг. Танах бол одоо байгууллага караангүү тийм ээ. Одоо карааны асуудлыг яаж шийдсэн бэ? За карааны асуудлыг бол бид нар одоо бас аль талаас ойлголтод хүрсэн байна. Энэ жилийн давсан орлого юу болох нь за удирдлагын нэг мэдж байгаа юм чинь манай энэ парк шинжилт бол бас энэ хийх шаардлагатай байгаа. Энэ цаашдаа бол бид нэр караанг бол бас гэрэлтүү засах явдал бол хэцүү. Одоохондоо бол бид нэр яг бас энэ төрийн байгууллагууд хоорондоо оршиж энэ шуумшилжээ чандуун өвс компаниудаа нэгдээд засварын ажлууд явуулж байна. Цаашдаа бол тэр бид нэр карааны асуудлуудад бол аль талаас санаа тавьж байгаа учраас эх жил энэ дараа жил ихт энэ асуудал шийдэгдэхэр болцсон байна. Удирдлагууд бас тийм чиг өгч байгаа. Тэгэх юм бол бид нэр бас дээрэн дээр төсвийнхаа өрсгөл засварын мөнгөөр хулгад авчих юм бол ийм хэл амд орохгүйгээр тухайн үед гарсан засварыг тухайн үед нь хийгээ явах боломж бэрт байгаа. Тэгэхээр одоо бол бас өвлийн үйлрэл хаяанд дэвшлээд юм эрт харанхуй болно. За хичээл сургуулийн хүүхдүүд бас орой харанхуйд хичээлэн тардаг юм асуудлууд яригддаг. Тэгэхээр одоо шийдэгцэн 20 сая төгрөгийнхөө засвар сэлбэгээ аваад эхний ээлжинд энэ аслагдсан гудамж зам талбайн гэрэлтүүлгийг асааж эхлэх тийм засварын ажил эхлэх боломжтой юу? Боломжтой. Бид яг одоо тэр шийдсэн мөнгөний хүрээнд бол компани сунгаад запас сэлбэг ирчихсэн тохиолдолд бол бид бүх хүчээр энд ажиллах юм бол ер нь энэ
гэрэлтүүдийг нэг 10 хоног дотор бол засчих боломж бүрдсэн байна. Тэгэхээр одоо төсөв хөрөнгөний шийдэгдсэн юм чинь одоо яаралтай ажлыг эхлүүлнэ. Тийм ээ. Тий. Энэ талаараа бид нэр зөвх удирдлагуудад одоо гэж бич баримтаа хөргөөлж урд нь шийдэх гэж байна. Тий. За энэ талаар тухайн хэд нэг засвар үйлчлэгээ яаж хийгдсэн, за ямар үрдүнд хөрөө гэдгийг бид бас энэ мэдээллийн хэрэгслээр хэлэх болно. За тодорхойлол маань энэ төрөйд өндөрлөж байна. Өнөөдрийн зочноор одогчлын үйлчлэгээний газрын менежер Бомнанжид оролцдог мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүлээн авч үзсэн.